Эрэгдэг гавтаага нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр хаан бугуйч хатан сүхээр хайран гагэлсэн хосууд орцох болно. Тун удахгүй тед эрэгдэг гавтааны дивжэндээр ихнэр нөхрүүд хэлхэн хоорондоо хамтарч ажилтгийг бидэнд харуулах болно. Улаан бага тайсна өрий. За сайн байцгаана уу. Хоол хийхэд бид нөө. Хоо бэлэг. Сүхэр бага тайсна өрий. За сайн байна. За үсэлтэд бид нөө. Нэвтрүүлгийн дүрм маш энгийн. Баг тус бүрийн хоёр гишүүн тус тусын ширээн дээр хоёр өөр хоол хийн өрсөлдөнө. 15 минутын дараа тайз 180 км мэргэж багийн нөгөө гишүүнийхэн хийж байсан хоолыг үргэлжлүүлэн хийнэ. Энхүү 60 минутын хугацаанд галтгоо 3 удаа эргэж цаг дуусахад хоол бэлэн байх ёстой. Энэ хугацаанд оролцогчдыг хоорондоо ярихыг хатуу хориглоно. Тэд зөвхөн 3 боломж ашиглан хоорондоо ярилцах болно. Бэлэн болсон хоолыг шүүгчнэр амталж оноо дүгнэлтэд өгснөөр манай нэвтрүүлгийн ялагч тодорно. Ялсан баг галтгооны цахилгаан хэрэгслийн эжвэрдлийн эзэн болно. Та бүхнэр хийлхийг хүсэж байгаа хоолнуудыг танилцуулъя. Эхний хоол бол би бол ямар ч юм яах вэ гэж бодож байна. Би бол одоо Монгол хоол эвлэх зүгээр юм. Дараагийн хоол бол та төгсөөлхөд хэцүүлэн. Та ямар юм ухдах юм бага. За ингээд хоёр багта амжилт хүсье. Нэвтрүүлгийн ерөнхий ивент дэвтгч дэлхийд тэргүүлэгч цайны брэнд Lipton Iced Tea, Sherson Sunshine. За. Олон жил миний итгэл найдвар байсаар болно. Тэгээд итгэж байгаа шүү. Иргэдэг галтгаа ирглээ. Багууд эхлэхэд билнэ үү? Гоороо 2 1. Иргэдэг гал тогоо ирглээ. Цаг явлаа. Уул нь алаа та хүүхд тахта гиз мэд цэвэрлээл. Гургалдаан тэр хийжлээсэн. Одоо хийж чадах юм уу? За хамгийн эхлээд гурилаа зурыг гэж бодож байна. Гурилаа амрааж авах оронд гургалдаага хийх гэж бодож байна. За шоу маа чиглэлээ те. Аха. За өнөөдөр нэвтрүүлгийн шүүхээр MGC Star Group-ийн ерөнхий захирал Бат Мөрх буюу Дэми. За. А жүжигчин Одон Чимэг буюу Одно. За. За. Өнөөдрийн хоолч бас амаргүй хоол байна да. Аха. Миний бодлоор бол хайцангуу жоохон амархан дуу зүмө санагдаад байгаа юм бат. Айгу бас тий. За, манай Одны шүгчин гэр бүлүүд оролцож байна шүү дээ. Хар одоо гэр бүлүүд ер нь ата хамтран зохицсон ажиллах тэр боломж хамаагүй дээр үү? Эсвэл бодвол нөгөө нэг хэдрэхи их нөгөө ингээд нөгөө бас би биндээ найдах гэж магадгүй гэж би бодох бодоод байна. Дэмин шүүгч өнөөдрийн хоолыг амархан гин шүү. Мэргэжлийн хүнд амархан санагдаж болохч хосуудын хийж үзээгүйч хоол байж магадгүй. Юу ч гэсэн хосууд хэрхэн ойлголцож хийхийг харж л байда. Эхнэр хав гэн маш сайн орно. Илүүд то буруу юм ихгүй. Давс. Хавхэр цаана байгаа болов. Яна. Нэвтрүүлгийн эхлээл хар перцээ хайсан дуусан туслал хар перцээ хагаал дуслаа. Аа ногоон бэ. Энд чи би юу хийх вэ? Загсны баг тэр зөвхөн шүлээ болсон. Яна. Тэд шинхэн орчинд ирсэн болохоор юм ямаа хайцгаагаад л зарим нэг нь хийх зүйлээч санахгүй нэг л бодлоод л байх чинь. Гарааны ихэнд гайг байгаа. Шорогийн сайхан арилгацсан. Тэгээ ширээн дээр нэг дараа сайн цэвэрлэхгүй бол их нэртэй бас загнуулна. Ямар ч байсан нөгөө гургалдаа чихэх тэгээд гурил гэсэн жоохон хэцүү юмнуудын бэлдээ тавьчих гэж бодож байна. Ойрд бас юм хурц хутан утга барайгүй. Энэ заахс махсуул одоо тэгээд юм л мэрмэтэс энэ хол хол штэ. Яана загсан дээр одоо манайх одоо яаж байгаа бол за явах вэ би итгэж байна уу гайх байна. Асандаа бол. Нэгэндээ итгэх итгэл сэтгэл байгаа л бол хамтдаа бүхнийг хийж болгоно шүү дээ, тийм ээ.
та. Одоо энэ амар загас гэдэг чинь бол макарел гэж байгаа даа англиар. Тэгээд макарел загас маань одоо яг нэг хамгийн тослог ихтэй. Тэгээд эрүүл мэндэд хамгийн сайн загаснуудын нэг багхгүй. Тэр омега 3 муу гэдэг хүний бие сайн байдаг тул тэрүүгээр хамгийн баялаг загаснуудын нэг. Яг ингээд нүд дэлэн барьж байгаагаараа тий амтлахан тэр нилээн ахи амсаадгүй би. Бос босна. Тэр нэг жоохон жоохон амтлаад таньдаа яваа би тий. Энэ ах шатлаг энэ. Өнийн ингээд бүрдсэн юм биш үү тий. Махнуул ингээд болцсон байгаа юм байна. За энэ чинь ингэн. Юу ямар юу блэ? Эрдэн шишийн. Эрдэн шишийн. Зотон шүлжтэй нөхөр минь. Хамаг одоо загас цэвэрлж хайлсыг авч чадахгүй гэдгийг мэдж байгаа учраас загсаа цэвэрлж байгаа бах гэж бодож байна. Ноён бол ногоо явах. За одоо сайхан. Шарсан төмс. Цэнхэр багийн эхнэр лавга нөхрийгөө загсаа цэвэрлэх байх гэж найдсан ч нөхөр мөнх төмөр юун загас мантай. Сармстай шарсан төмсний хачраа хийх санаатай ногоогоо хэрчих гамбанзах удах хоёроо үнэрлэхийн үнэрлээд л харахын хараад л эхнэрт юу үлдэх талаар огт бодсон шинжгүй л урддах ажлаа хийж харагдандаа. Них олон тооцоол хийх шаардлагагүй хаа. Гэтэл шинэ юм. Том том байрыг асуудцсан байж байна. Хамаагүй яавал гар өлөө зүсчих гээд. Яас хэцүү. Уланбагийн эхнэр сархинга угасаар л харин нөхөр Батсүр загасныхаа үчирийг олох гэж нэлээн үзэж байх чинь хажуугаар нь эрдэн шишээ хайсаар л эсрэг талд Цэнхэр багийн нөхөр Мөнх Төмөр эхнэртэй ногоог нь бэлтгэхэд үлдээх санаатай ажлаа хийсээр л хөдөөнөс бас эдэн шөглөө үед эрэхтэй бас заримдаа нөгөө гургалдааг ингээд хийгээгүй цусын цутгаагүй ирдгий тэгээд яг сурсан юм хүнд эрдэн болно гэж тэгээд ганс хоёр тийм гургалтаа мургалтаа бол хийчихсэн. Манай хүн одоо гургалтаа мургалтаа гид дотор батар айлгах жоохон таарахан багш шиг байна. Би нэг айлгах жоохон 91 хараагүй одоо манай ваагтлж байгаа хаа юм. Одоо манай улаан баг бол ямар ч хэлсэн бол сархинга бол маш сайн цэвэрлж байна. Тэг мэдээч энэ бол хамгийн чухал шүү дээ. Тийм байх. Цэвэрхэн байх нь айгүй чухал сархинг те. А манай цэнхэр баг болохоор айгүй гоё юм уртааш нь бүгдийг хэрчээд одоо ингээд яг нөгөө машин руугаа чихэд айгүй бэлэн болж юм л тоо. За жинчин гэхээр ингэж иргэн тэгэхээр гургалтаага эргүүлэх юм байна. Одоо бол гургалтаага эргүүлж агаад ийм л юм материал байгаа болохоор энэ байгаа л хийгээд чихөх баха. Энэ зүү хараа ингэж энэ зүү. Аюулгүй зүү өнгөчлөх хэсгийн даргаж агаад. Тэгээ ингэж нийлүүлж агаад нөгөө ингэж шалтгаарч. Хашгүй дэ. Шүүгчдэд таалагдчих байна шүү. Энэ заагс махс би одоо ерөөсөө л ингэж ингэж малж үзээ бод тань яана ухаа ингэж болсон хулц юм шүү дээ тийм ээ эсвэл анх удаа галтгоонд орж байгаа юм шиг байх шүү бурхан минь энэ чи миний гургалтай харин жоохон арайхан болох гэдэж магадгүй юм шиг байна за зүгээр цэвэрлээ л тавьчих дөө манай хүн баг өөр хийч баха улаан багийн эрэхтэй мань энэ хайсыг хуулж юм акрилник ха Аха. Өгний нэг хуулах шаардлагагүй юм байна. Шаардлага. Чи өөрөө нөгөө юм скейл байхгүй хайж учраас болжтой. Тэр өөрөө л ачилж байна. Тэгээ ер нь бол би гэртээ бол ер нь хоол бэлтгэх чинь үргэ гүйцэтгэдэг байхгүй. Тэгээ энэ удаа одоо хэр бэлтгэх нь вэ? Тэгэл дүнгээл шалгалтаа өгч ийл гэсэн юм шүү дээ. Тийм ээ. Ингээд эхний эргэлт ирлээ. Багууд эхний үедээр юу хийж амжуулсныг эргэн санцгаая. Цэнхэр багийн гэрэн эзэн Мөнх Төмөр загсаа эхнэртэй найдан үлдээж хачранд орох ногоонуудаа бэлтгэсэн. Мөн авьяасаа сүүлийн минутанд блендердэх гэсэн боловч бүтлгүүтэд эргэсэн. Харин эхнэр лавга гургалдаа чихэх, жигэнсэн гурилныхаа зуурмгийг бэлтгэх гээд шамгүй их ажлыг амжуулад авсан. Харин Улаанбагийн гэрэн эзэн Батсүр хайрын сайхан амар загасны хальсыг хуулах ёсгүй байсан ч харамсалтай нь үүрч унтал нь хуулж орхисон. Эсрэг талд эхнэр бүтэн 15 минутын турш сархинга маш сайн угааж цэвэрлээд нөхөртөө даатгаж үлдээсэн. Анхаараараа тун удахгүй эргэдэг гал тогоо маань эрэх гэж байна. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч гэрт тань гих гэргийн брэнд Мах Импекс хувьцаат компани. Эргэдэг гал тогоо эрэглээ.
Энэ үед багийн гишүүд нэгнийхэн дутуу үлдээсэн хоолыг гүцээх болно. Цэнхэр багийн нөхөр мөнгө төмрийг гүцэтгэл сайтай аятайхан ширээ өгдөх бол эсрэг талд эхнэр лавгааг урам хугалсан ширээ дүүрэн ногоо хүлээж байгаа. Харин улаан багийн нөхөр бад сүрийг мөлчийтэл угаасан цоохор сархиныг өгдөх бол эсрэг талд эхнэрийг бохирдуулж хайсан ширээ үүрч бутарсан амар загас өгдөж явах болно. Хүүшээ манай хүн ч одоо юу хийсэн үү юм бэ нэрнэ аа? Юу ч хийгээгүй байж ч одоо яад юм байгаа гэж одоо. Заас масалаа цэвэрлээд тавьсан ба штэ. Хашнагаа чигцэн байна. За хашнаг чигцэн байна тэгээ орхичий. Одоо би яах вэ гэхээр энийг гал дээр тавьчихъя л да. Нөхөр одоо нэг төмсөл хөшгөлсөн бахи. За ажи би. Уц. Юу яа. За анхаараа. Цинхэр баг уцаар ярих хэрэгэ итвэхжүүлж байна. Баг тус бүрт 3 боломж бий. 1-дүгээрт уцаар ярих боломж, 2-дугаарт бие биедээ туслах боломж, 3-дх нь бомб буюу нөгөө баг хөдөлгөөнгөө зогсоох боломж. Эдгээр боломж бүгд 1 минутын хугацаатай. Байна уу? Аа, байна. Наа чи гургалтаа бэлтсэн байгаа. Аа. За наа гургалтаа чанчих юм байна. Гургалтаагаа тавьчих усан дээр бүт усан дээрээ тавьчих. Тий, энэ яг зөв тактик тий. Яг юм зачих би наа чи тэр хийцэн байгаа шүү. Одоо дараагийнхаа юм хийгэрэй гэж хэлчих юм. Энэ ихнэр их сүрхий юм байна. Энд эрдэн шиш хийгдэх үлээ. Эрдэнэ шиш наа чи хийгдэн эрдэн шиштэй зүтэн. За чи эрдэн шиштэй зүтэн шүлтэй хийгэрэй. Загсаа шараараа. Урдны морины унаач үсэн шүү. Хэд хамаг үсэлтэй нада. Тэрсээ айгу мундаг юмнууда хийжсэн бэ шүү. Тэр салаатыг орхичих. За, цаг дууслаа. За. Ойлгочтой. Заавчлага. Заавчлага авчлаа. Орд орд удлахгүй бол энэ чи бурхан. Өмнөхийн тагийг тавихгүй бол надад чи буцлах юм уу? Тагнууд нь хаана байгаа юм бэ? Авьяса блендертэд ямар ч байсан бэлтгэл загас шарах бэлтгэл ажлуудыг хийчихье гэж бодож байна. Би бол бодож байна. Тэгээд үгүй амби төсөөлж байна цаа. Тэнгүүтээ энэ хоёр ингээд хоёлоо ингэж ажиллаа шүү. Гэж тактик боловсруулаад тайван өглөө тэнгийн хоог сонсоод яг хоёр дахь өндөр эргэлтэн дээр уцаар ярьж яагаад эднэрийг айгүй боловсруулсан байна. Тэгтэр бас өмнөх дугааруудыг бас үзэж жоохон туршлах судалсан. Одноо шүүгчч нэлээн гярхаа байна шүү. Яаж яваад төдөлээ. Яаж яваад төдөлээ. Одоо энэ за харъя. За энэ яг ээ хөрхэд за мэддэг гэж судлаа юм шүү. Ай чу. Энэ махан арай л. Энийг хинттэй бүтцээр болох юм байна да. Манай эзэм эзэм юм уу шиг гээд нэг таваараа гээд таарч сурах шиг гээд сурцсан үү чинь хоп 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 гээд шатраад ингээд шижид юм чинь чангаа шүү. За цотон шүлээ хинттэй сайхан сонгон цэцгийн тасны сонгон өөрөө юу ячин уурчин. За манай улааны эмгтэй бол бас ерөнхийдөө бол хоол хийдэг те. Төрөн бүр гургалтайгаа маш сайн зэвэрсэн шүү дээ. Маш сайн зэвэрсэн. Аа тэгээ одоо шүтэндээ бол ингээд айгүй сайхан өөр ихтэй ингээд хийж эхэлчихэ. Хамгийн одоо хэцүү ойлгомжгүй мэдхгүй байгаа хоол одоо эрдэн шишин зутан шүдэл жоохон хэцүүд бол хоо санагдчихээн. Энэ гурил яах гээд байгаа ба. Энэ хоороо гурил муу юм уу? Мун шүл байх юм дий. Доотлоо нэг юм сонио хатцсан юм байна. Ахин дахин хийх бүтлгүй оролдлого, хүлээлтээс гарсан амар загас, хэлбэр дүрсгүй элдвтэй горил, ойлгуулж үл барах зутан шөлгээд л тал талд юу болцоогод байна та нөхдөө? За сайн байна уу? Сайн байна. За ажил хэрэг явж байна. За энэ одоо Сүхбаатарын Сүхбаатарт өссөн за ялангуяа Монгол ахуйтай хоол ундыг өс бүжигнүүлнэ гэж амлалт өгсөн сурагтай. Яаж байна? Юу болж байна? Э хот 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 хот. Хот байна уу? Хот хот. Харин ер нь л нэг технологинь бууруулж ихэд байгаа. Харин тийм энийг бол нэгээд дээш нэгэ баримгуудаа манай эмээ мэмүүч ингээд доош нэг шук гэж шалтарчдаг харагддаг. Зүгээр байсан яаж хийж байгаа л нэг чихэд байна тийм ээ? Тий. Сайн амжилт хүсье. За, баярлалаа. Амжилт. Зарим нэг найзууд дургуйдлээд бол хараах юм бол одоо
эргдэг галтай байна. Оролцмаар, оролцмоор дамжсгаар юу гэдэг шиг л одоо юм болох гэдэг юм. Энэ юусе эвэндээ орохгүй байна. Энэ гурил нь яацсан гурил юм бэ? Энэ гурил муу юм уу? Муу байлгүй тий. Ийм юм хийгээд хэвтэй яа гэдэг. Загнаа шүү дээ. Яаж энэ өөр хүний хийжээсээ хоол дээр үрэл ирсэн? Оо гайгүй. Гайгүй байна. Гайгүй манай нөхөр төмсөө бэлтчих, лоонга гэрчээд бэлтчих. Тэгэхээр энэ нөгөө угаасаа шарсан төмөстөө, сарамстай шарсан төмөс гэсэн учраас. Энийг бол шархан ойлгомжтойг шарчин. За загсаа бол хийгээг байна. Дараагийн эргээд 10 минутанд бол загсаа хийчих бах. Сэнхэр багийн нөхөр гургалтайгаа чанаж, гурила эхнэрийн хилдгээр нэмгэн элдэх гэж хэрэндэл хичээсэн боловч сүулт нь лоонга олохгүй жаахан бухимдангүй хоёр дахь эргэлтээ эхлүүлсэн. Эхнэрийн хувьд сарамстай шарсан төмсний хажраа бэлтгэж амтсан ч сарамсаа хамт шархаа мартсан. Мөн овьёсо блиндэрдэж эрдэн шишээ хэрчих зэрэг бэлтгэл ажлуудыг хийж үлдээсэн. Улан багийн гэрийн эзэн Батсүр бүдэлж бүдэлж нэг юм сүлийн мөчөд гургалдаага чихэж гал дээр тавьсан. Гурила ашгүй нэг юм олж зуурч эхэлсэн боловч дуусгах амжилгүй тай зэрэгчсэн. Эхнэрийн хувьд буруу хальсгүй амар загсаа давс лимоны шүүсээр амталсан. Мөн бүр шарахд хэрэгтэй зүйлсээ бүгдийг нь бэлдсэн боловч овьёсо гараар бодлох гэж оролдоод тэр чихт нь үлдээсэн. Харин эрдэн шишийн зутан шүлөө нэлээн аятайхан хийсэн. Тун удахгүй тай зэрэх гэж байна. Маа нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч та гэр бүлдээ хамгийн сайн нэгэн сонгороо. Мистер Рико органик. Цаг яг талтаа орсон байгаа. Тэгэхээр та бүхэн цагтаа амжуулж хоолнуудаа хийж гүйцэтгэхийг хүсэж байна. Ингээ багуудтай амжилтсэ. Тэд энэ удаа анх эхлүүлсэн хоолн дээрээ эрцгээлээ. Хосууд маань нэг нэ хэрхэн ойлгож мэдэрч ажиллаж чадах бол? Манай ам энийг энэ ергэд нь гой төхүүлсэн байх шүү. Тийм ээ. За энэ явц яах болно та. Өш одоо энэ чинь ингээ дуусчих юм. Дахиад нэг ирэх болов яах вэ? Яа нэ давц хийсэн юм болов? За за дараа намсгас. Ээ ямар их гурил зурцсан юм яарчаа. За. Ээ мэдгүй ч гэдэг юм байна. А цэнхэр баг бичлэн уулзах боломж ашиглахыг хүссэн байна. За ингээд уулзаад цаг явж эхэлнэ. Хин энтэйгээ яаж уулзах вэ? Би очие. За окей. За шууд очиод цаг харж эхэлнэ. Би цаг шарж чадахгүй шүү дээ. Тийм болохоор чи энийг нэг жоохон ус хийгээд буцалгачмаар юм аа. Буцалж юм байна. Тэгээ наад хуучин сангаас сармс гэж амтлах юм болов энэ шүл мөл байгаа юм болов. За хэвэл нэг жоохон их шүү. Энэ болох уу? Болон болно. Ганц нэг хүний хэлж шүү дээ тий. Энд дэр хийх юм уу? Тий. Энд рүү юу? Үгүй үгүй юу гэж дээ энийг аваад. Энийг аваад уу энд дэр. Шилийг хаалч хот байд. Айлын тавилга хаалч хот. Намаа. Манаа юу хийгээд нүдэт байна яана. Яа. Тосын аваараа за. Захста өөр юу вэ? Хоолны зур гарах юм байна. Гарахгүй. За. Хажууд нь шарсан төмс лов. За за. Загсан за. За манаа улаан баг манай ерөөс нэг авьяса зүгээр сайхан нүдэж юм да. Явуулсараа өтгөштэй. Загсыг энэ хайрсын тусаад тэгснийхаа дараа энэ хальстай нь хамтлуул их зүгөрөдөг. Гурлаа ороогоо чигнэ штэ нэрэ. Гурлаа чигнэнэ гэж бодож байна. Чигнэр үйсэн болоо яах хэвээр байсан болоо. Улаан багийн эрэхтэй нь жоохон технологийн алдаал гаргаад байна да. Бүр шигшээд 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 онлаа. Тэгээ юу бодсон юм бол та нэгд өөр юм бодоод байна. Энийг хамгийн сүлд энэ дээр бүрээд гаргаад тгээ загсаа шарах хаа шүү. Загварлаа жоохон амраахгүй шууд л хийх хэрэгтэй болчихлоо та. Миний хувьд бол ингээд лимон тусаагаад гिचээр далаан амт нь бол баг зэрэг багасч гэдгийг. Энийгээ жоохон амттай болгох уднаас жоохон сонгоёч гэдэм үү гэж бодож байна. Чи өөр галтханд юм хийнэ гэдэг ч яста хэцүү юм байна. А ер нь хэцүү байна. Нараа жоохон бүдүүн шүлтүүр авах юм байна.
ажилч эд дундаа өрнөж байх чинь мөнх төмөр загсаа лимон болон хар перц баг зэргийн давсаар амталж шаргатаа бэлдсэн бол эхнэр лавга гургалдаанд амт нэмэх үднээс давс ногоон хулуу сонгон зэргийг хийж харин гурилаа ногоон сонгон шинжүүгээр амталж тун чайтайхан хуйлаад амтсан. Харин эсрэг талд улаан багийн нөхөр Батсуур загсаа эхлээд гурилд дараа нь өндгөнд тэгээд сүлд нь нухаж бэлдсэн авьяасанд бүрж шарахад бэлэн болгож чадсан. Эхнэрийн хувьд ягаан сонгоноор гурилаа орооч дээрэс нь баг зэргийн давс цацаж амтлаад жигнэхэд бэлэн болгосон. За юус манай хүн өрөөд энэ тэгээд би эндээд тань манай хүн хэрэгтэй минь бэлдэж тань одоо юу хэрэгтэй? Төмс сэрэггүй те. Төмс хэрэгтэй штэ хамгийн гол юм төмс штэ. Сутан шүл зүтгэнхийн тулд би юу хийх гэсэн үг юм? Энэ гархмаал хийх ёстой юм уу? Хийгээ хийчихвэл яа гэм болоо? Яана. Хөөе, гархмаал байхдаа яадаг байна. Манай хоёр нөхөр ч нэг л бүдлгүйтэд юу болж байна? За манай оролцогч нар анхаараараа тун удахгүй сүлийн эргэлт биднэр ирэх чинь тэгэхээр та бүхэн маань бүх хоолнуудаа гал дээрээ тавиад болгох процессыг эхлүүлэхгүй болвол хоол маань түүхэрэх бас эрсдэлтэй. За байж байгаа. Нөгөө баг тэнд юу хийж байна? Нөгөө баг тэнд ч гэсэн гоё юм хийж байна. Гарцсан байгаа. За анхаараараа анхаараараа цэхэр баг маань бомб товчиг идэвхжүүлсэн байна. За манай улаан багийн хоёр хийж байгаа бүх зүйлээ зогсоо. Бүгдийг зогсоо. За бүгдийг зогсоогоорой. За цаг гарсан. За гараа өргөөрөө. Гараа өргөөрөө. 10 секунд. Яна. 10 секунд өнгөрсөн. Дөнгөж юу хурдан явлаач. Манай цэгэр баг ирчихэж байгаа. Ямар ч царины хөвөрлөх бомба тавьчихвал юу ч болохгүй юм шиг. 10 секунд өнгөрсөн. За загсны бах бол одоо ингээд маш хурдан шаргана. Алан өгөрцөнийхөө юу хийхээ мартчих. Тэнд юм мартсан байна. Ноон гараас чиж болно шүү дээ. Энд ч бас хорлолттой юм биш үү? За мэдээж энэ 1 минутын хугацаа бол магадгүй маш удаан санагдчихж байгаа бах, тийм ээ? Оо сайхан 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 зүтж шүү дээ. Хамтдаа тоолъё. 5 4 3 2 1. За нөгөө тавчин тань байна. Тавчин шүү. За, за цэгэр баг, цэгэр баг хийж байгаа бүх зүйлээ зогсоо. Аа манай үжи шаттайс. Ам шартай. За. Улаан багийн бомб. За цаг явж ирсэн. Цаг явж ирсэн. Шууд шууд. Шууд хариу авчихсан тий. Зүвөө зүв. Хариу авж гин. За. Одоо энэ загс түлэгдэх гээд байгаа байхгүй. Сүрээ. Сүрээ энэ загс түлэгдэх гээд байгаа байхгүй. Хатаа дуус дуус. Хараа одоо яа яа. Яа яа. Их ихсэгтэй үйд дарсан байна да. Аа shit. Яг ингэх юм те. Сайн өстө яг занаад байсан байхгүй. Засна гооч. Оо nice. Аа яа яа яа. Энэ ганцхан минут үстэ ямар урт юм бэ бурхан. Юу жил шиг урт хугацаа вэ те. За 5 тоолы 5 4 3 2 1. Хөөх, нилээн ширүүх юм болж байх чинь. Өмнөх үеүүдэд дуу гүхэн байсан улаан багийн хосууд гинтийн бомбонд оногдож хайрын цагаа хасуулсан ч гэлээ эргээд эсрэг багаа оновчтой довтолж чадсандаа ихэд баяртайгаар сүүлийн эргэлтээ угтлаа. Одоо мэдээж хийсэн ажлаа дуусгах учир дор бүрний хурдтай овсгоотой байгаараа да. Тун удахгүй тай зэрэг нь бидэнтэй хамтран ажиллагч эрүүл амьдралын энгийн жор сайн брэнд. За галт огоо ирэхэд бэлэн болсон байна. 3 2 1 эрэгдэг галтогоо эрэглээ. Энэ бол хамгийн сүүлийн эрэгэлт. Та бүхэн яг ширээ ширэн дээрээ хийж байгаа тоолоо хийж дуусгаад тавглаад өнөөдрийн нэвтрүүлэг маань дуусах байгаа. Энэ бол багуудын хувьд маш хариуцлага тав үе. Ингээд хосууд нэг нэгэн сэтгэл зүрх, этгэл шингэсэн хоолыг хэрхэн дуусгаж, ямар үр дүнг харуулахыг хамтдаа харцгаая. За одоо би энэ хамгийн сүүлийн минутанд гурилаа жигнэн.
нөгөө юутай хайхгүйлаа. Эхнэр эн чи аа юугаа өрцөйтэй юу хийж исэн юм бэ? Алинтай салаад хийж исэн юм бэ? Тэ энд би дуусгах юм байна шүү дээ энийг. Ер нь бол манай эхнэр чинь юу яадаг байхгүй юу? Гэрээс гараад гадуур ажиллаа хийгээд амжуулаад гарахаараа гэртээ ингээ бүх юмнуудыг сэтлийн төрүүлээд орхичдаг байхгүй юу? Энийг ингээр ингээд бэлтчихдэг. Тэгээд тэрийг бид нэр ингээ үргэлжлүүлдэг хийгээд манай хоёр хүүхэд бид гурав тэгж амьдэрдэг юм аа. Би нөхөртөө одоо салаатны хаа юуг яасан? Буузаа юугаа гурлаа тэнд тавьчих нөгөө төч нь гурлаа тавихгүй ах үү гэдэг би жоохон санаа зовоод исэн. Тэр болвол болцсон байна. Төмсөө шараад орхичих. Оо зүйтэй. Сайн боломж нь. Боломж нь. Аа уцаа бараа уцаа хараа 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 хараа. За улаан баг. Аа уцаар ярих ирэхээ. Аа итгэжүүлсэн байна. За цаг явсаа. А тийм юу их одоо би жим юм хийх гэсэн чинь нөгөө. Хаа цаа жигнэр хаан галыг басах. Та ч гаднах юм юу ч хаа. Өөшө басах басах. Аа. Наад чи минут дуусгаад яг дууссан заяа. Одоо алим өгсөн хоёроо нарийнхаа нарийнхаа хэлчихэд. За. За, нарийнхаа нарийнхаа хэлчихэж аваад жохон баг зэрэг сонгоо хийгээд. Найс хашлуу. А? Найс хашлуу гэж хэлээ тээ. Тийм тийм. За, тэгэл. Тэгэл жохон сонгоо. За. Аа, цаан цаг гүнжтэй өөр өөр байна. Гүнжтэй байх юм байна. За. Та хоёлаа болохоо сүүлийнхэн боломжийг ашиглаад юугаа цаанаас хоёс хаус гүнжтэй тос эднэр болоод. За хэрчээ байж. За. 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 Сая дуусгая. За. За манай уу ямар ч юм сайхан. Сайхан сайхан гिचээл байж гэж надад мэдэхгүй те. Яана энэ салаад битэн амсахгүй ах уу яа. Сармсаа хөшөглөө жоохон хуураад хийчлээ сармстай. Яа төмөс шарсан төмөс гэсэн учраас. Энэ одоо юуглээ алимны юу юм бэ? Алимны зууш юм уу? Салаад юм. Би ч нэг жимсний салаад болоод тулхийн нэг менежерстэй гутгацдаг шүү дээ. Тэр мөр нарыг бишэл юм шиг юм тийм ээ. Оо за улаан баг ингээд шөлөө баг бэлэн одоо блендертэй бэлэн болгочих юм байна тий. Эрдэнэ шишээр нэг ганц хоёр удаа л хийж үдчихсэн энэ одоо ямар алах юм байна. Энэ юу юм бэ? Энэ зүгээр юу вэ? Унтай юм. Амтгүй энэ гуураар амтлаарай гэж үлдээсэн юм шиг байна. За, ойлгосон. За, заас бол болжээ. Одоо энэ чинь одоо тавглахаа одоо хийх юм уу? Үгүй үсттэй. Сандрал тоглолыг мэдрүүлсэн эрэгдэг галтгоон дэх гэр бүлүүдийн өрсөлдөөн дуусах мөч ойрцоор. Багуудын хувьд хоолны орц найрлага хийх аргачлалаас хэтэрхий зөрсөн алдаатай зүйл одоогоор гаргаагүй хоолоо хизгэж байна. Шүүгчдийн өвдөж молгоц сайтай амттайхан хоол зооглоно гэдэгтэй бүрэн итгэсээр хүлээж авгаа. Энэ манай гэр бүлүүд маань аягүй сайхан. Аягүй сайн оролцож байна. Энэ бүр ингээд алцаадахын хоорондоо. Тий. Яа нэг юм жигдэх яваад байна. Яг л ан маань үзэж байна. Хоёроо яг л зэрэг дуусах нь. Яалтчгүй ер нь өөрөө алин давуу вэ гэсэн надад төрөөсөн харагдсан гоо. Тий, гэр бүлийн ер нь тоглох шал өөр. Давуу тал өөр. Шал өөр. Эднэлээ. За боломж ашиглая. Анхаараараа улаан баг уулзах тий? Бичлэн уулзах итгэжүүлсэн байна. Ингээд яг уулзсны дараа цаг авч. Аа, одоо бид нэг чадвар багчаа шүү дээ. За, цаг тасаад энэ болно шүү заяа. Цаг тасаад. Одоо хэвчээ. 10 секунд. Окко. За, манай хоёр галаа чадахгүй тий? Тийм ээ. Тэр үедээ дууссан. Гэтэ зүв. Билетин дээр нэг. За, 20 секунд. Би чинь сайхан ургалтай зүгээр амар дуртай юм багхгүй яла амсаадах юм. Хамгийн ихнийх амсалт. Та нар энэ ургалтай ямар гоё амсалттай юм бэ? Хөөши. Юу? За. За цаг дуусах байна. За цаг дуусах байна. За. За. За, болсон. За, болсон.
За манай хоёр болсон шүү. За манай хоёр болсон. Цаг дуусгая, цаг дуусгая. Энэ чинь 1 минут чи ямар удаан хурдан юм бэ? Ястаг илгээ болчихын да. Яна, жаахан үр дүнгүй л уулзалт болчлаа та. Сая Улаан багийн эмэгтэй уулзалтынхаа яг цагаа а өөрө хийх гэж зүтгэсэн. Харин тэгчихсэн. Зааврыг нь хийгээд хийж өгөөд явцсан болоод илүү их зүгээрээс. Тэгэхээр нөгөө эрэгтэй нөхөр нь өөрөө ойлголт болоод үлдчихэж байгаа юм. Түр хаалцчихжээ шүү дээ. Хадад очих нэг эмэгөө л нэг хойлон паддаг утгасан юм байдаг шүү дээ. Тийм ээ. Оо мэдхгүй мэдхгүй гэж байна. За энэ тосыг авахгүй бол сая тосынд нь авчиж жоохон байлгацсан чинь. Нийл тос болчихжээ. Одоо энийг ал хийх гээд энэ дотор сүү байсан бэлээ юу байсан бэлээ ногоон сонгом харагдсан бэлээ цагаан вино гэсэн тэрийг нь ол хийчлээ. Одоо хамгийн чухал юм энийг ал сайн мэдхгүй байна. Хоол хийх цаг дуусаж байна. Бидэнтэй хамтран ажиллагч таны мэдэх тансаг амт Эжиана ресторан. 10 9 8 7 6 5 4 3 2 1 цаг дууссан. За цаг дууссан. За бүгдээрээ хийж өглөөсөө зогсооё. За ер нь хэр байв? Хуцаанд яг амжиж чадв уу? Аа ер нь бол амжлаа. За ер нь хийсэн. Гэтэ арай тавгалж яллаа юм цөнгөө. Болсон. Яг цаг хэр хурдан өнгөрч байна? Оо хурдан хурдаа маш хурдан өнгөрсөн. Хүч хүч. Үнгэр хүч л дөө. Үнгэр хүч байлаа. За энхүү бидний хийх хүсэн хоолнууд маань хийж болсон байна. Ингээд тун удахгүй амтлагааны үеэр уулзцгаая. Ингээд амтлагааны үе эхэлж байна. Бидэнтэй хамт хоолыг амталж ялагчийг тодруулахаар Чили ресторанны ерөнхий тоогооч Жохлон маань хүрэлц ирсэн байна. За манай Жохлонгийн хөдөлөл яг хүндлэнгийн шүүгч. За бид гурав бол одоо процессаа бол бүгдийг харцсан. Тэгэхээр магадгүй яг цэвэр одоо хоолоо амталж дүнэлт өх болов гэж бас бодож байна. За тэгэд ихний хоол бол Улаан багийн хоол байгаа. Бомбонд бологдсон бор шаргал бүрмэл амар загас эзний олсон эрдэн шашин цутан шөл. Уурцгны маань нэг юм гоё. За ер нь одоо бол амтны хөлт бол таалагдсан уу тий? Таалагдлаа. Ямар хэцүү юм бэ? Хамаг хөлсч яхаад ах юм. Яг надаа бол жоохон нэмээ жоох ингээм амталсан бол илүү гоё л болох байж. Яг нэг яг л өөрийнх нь натурал амтлагаа тань та тийм. Тэгээ шаргалт нь яг алтан шаргал өнгөтэй. Тэр оюусны тэр нэг ам. Ялцгүй. Оюусны. Чи тагсаа цэвэр оюус ятсан. Нэг л юм дутуу гэдэг шиг л байна. Нэг л юм бас байна. Би бас цутан шүлийг өтөх мө дургу. Хоохон янцлаг гэдэг шиг жоох юм бэлгэнүүлээд байдгийн. Харин жоо ботом уч. Арай жоо ботом уч. Амжилт хүсэж байна. Цагийн тооч. Миний хасагдх юм болсон. Миний хасагдх юм болсон. Мөр энэ хоёрыг бүр амсгад л бүр аран шүүс. Гоочод амталмар санагдаад байсан. Уу, Улаан баг. Эрдэнэ шишийн шүлт гэхэд бол ер нь бол амттай. Мах амтдаж байна. Ханаас одоо ингэж мах хараад ийм гоё амттай болох гэж би сайн мэдэхгүй. Бис ялбаар бас сүүл дэсгэрс нь амттай бас арай илүү амттай. Сүүл дэсг юм. Амттай гэх юм даа. Бас. Би юу гэсгээс намсч ба. За энэ төмсийг амсч. Төмсч одоо. Төмс л яхаа хөвгдөв гэж ингэж харчихдээ. Тийм. За ингээд Цэнхэр багийн хоол буюу загас маань бидний өмнө ирсэн байна. Санаанаа сүл гарам салхын аргагүй амар загас аманда хүрхэхээс аймаар айхтар амттай цудан шөл. Сэрэн. Вау. За за за. Энэ бол харахад бол их сайхан харагдаж байна. За цутам нэг тийм жоохон харагдаж байна. Одоо бүр төрүүнийхээс бүр энэ цэлцэгнөр юм шүү. За цутам өстой эвгүй цутам. Тэр яц юм бэ? Тэний шин талаа. Амар тааламж юу юм бэ? Би яг хэлж чадахгүй. Гол юм руугаа ороо. Тэр шүл нүүс. Цутамтай яах вэ? Лимоно юу нэг хасгаж байгаад ингээд үтчихсэн. Солиорох юм. За
За би амсая. Яасан яасан шүлгэч вэ? Шүлгэж. Яраагаад явцлаа шүү. Хөмсгөөд энэ. Давс мавс андуураа сууд мод хийчих юм уу? Баяр бүмэд. Эндэр багийнхаа хүний нүдэнд нулимс аргатал битгий гол хэлтэйгээд байна шүү. Юу вэ? Тийм байгаа шүү дээ. Яста юу нь мэдгэдэггүй юм бэ? Вэ наач яг сууд давсны орн сууд хийсэн байна. Загасуд болж гинөө загас. Төрүү чи загас чи нөгөө их тосон чарцсан байсан шүү дээ. Энэ болохоор яг хайрлууд дээр ингээд сайн бүрж байгаа. Тэгээ шаргахтаа бас гоо лимон лимон хийж байгаа шаарч учраас юм. Юу хийгээд мэсэрсэн бол? Наач шүү дээ. Энэ ч чээч хорсон. Наач бол шүл биш. Sorry. Эндиг яг хэлсэн байна уу? Нөгөө төмсөн зарим нь болоогүй зарим болцсон. Бичлэг буцааж үзнэ. Ярсаа тэр шөөлөнд юу хийснийг олж тогтооно. Ийм пот байдаг юм болов? Гайхаад уучих чинь. Дотор нь бас нэг юм самар ч юм уу нэг тиймэрхүү амттай. Тэгээд ингэвэл баг зэрэг нэг юм жижиг жижиг хилтерхий ч юм уу нэг юм өрнөд яваад байна гэдэг. Тэрний л амт юм шүү гэх. За баярлаа. Ингээд манай шүгшнөр дүнгээ болов өгсөн гэдэгт би итгэлтэй байна. Ингээд бүгдээрээ дараагийн хоолоо хэлцээ. Хэгүй эзний хэнэггүйхэн чансан хоньны гургалтай хэзээч давтагдчихгүй дэлхийд ганцхан алим өргөст хэмхэн зууш. Сархнгийн нэлен нэг юм жоон гашуун тийм сэрс ч юм уу одоо мэдхгүй юм давтагдаад байна яалцчихгүй тийм. Гэхдээ яг би бол энийг эд чинь асуудалгүй. Гэрээсээ хараа сууж ах за ин гихмээр юм байна да гэж харж идэх. Яг хийлээ. Одоо ерөөсөө дав сонтолцсонгүй яг цэвэр мах Я гургалдаа үндсэн амт татлаа. Би даас тааж хийсэн шүү. Бичлэг үзээрэй гэж. Бичлэг ухрааж үзээрэй. Доош тавьсан шүү. Энэ одоо бас юу хийгээ хийсэн бэ? Аа, юу хийж байгааг аа мэдэн мэдээгүй юм. Гоочтой. Гоочтой. Айгу онцгой хийчихээ. Ерөнхийдөө яг үнэнгээ хэлэхэд бас За маш угаач зөвлөхгүй бол энэ чинь ингээд юм. За за яг байх. Тэгэл идчихсэн. Чи намайг шахсааргаад идүүлчих чи. Сахнагч сахнагч угаахт хэцүү л дээ. Түмэн ноглаад байсан. Зүгээр ах шүү дээ. Байга шүү дээ. Байлгүй байт юм. Багдрын гашийн амт байна шүү дээ. Дотор юм чи. Наач бол бокор угаагаад ч арилахгүй амт. Гэтэ үндсэн тэр амт нь гоё. Тэр тэрсэн гоё. Тэ чихэрлэг гашуун юм хооронд нь холихоор нэг хооронд нь үүс нэг юм эслэг гараад байна да. Тэр амт нь айгүй хэцүү байна. Таа ч юм шиг таа ч юм шиг. Бидний хоолнд нэг сонио амт байна. Юу хийчих вэ? Энэ ерөөсө материаланда байна. Түгэ байна. Түгэ байна. Тэгээ би сая үнэрлээд үзлээ л тээ. Энд юу байна? Цонгны үнэр араас нь юу үнэрт чи нөгөө нэг хятад амтлагч зиран гэдэг нь шүү дээ. Гонд. Аа. Жохон гонд үнэртэй дээ надад. Яагаад салаадаг ингээм амтлах юм болоос гайх чи. Өндөр жинг гэж шүү дээ. Энэ олон дээр жинг гэж. За өнөөдөр амтлахаар шийтгэл байлаа. Манайхыг амсчаад шүү дээ гараа нийлээ. Хоол хүнсээ аягуулсан цэвэрлэх л тэрийг гад сайн барих хэрэгтэй л та. Тэгээ тэрийг тгээг болохоор л гэж байгаа. Тэгэхээр бол энэ гургалдаа чи ер нь монголчууд хамгийн гоё хоолнуудын нэг шүү юм шүү дээ. Манай үзэгчид бас буруу ойлгочихгүй дээ. Аа нэг хотын гараас очиад гургалдаа ингэж мингээд байна гэж үгүй байна. Яг нөгөө юу н сархиныг нь ороод ирлээ. Яг уу би нөгөө жоох нэг амсан мафороос идчихэ гэж бодож байна. Ингээд дараагийн хоол бидэн дээр ирсэн байгаа Цэнхэр багийн хоол байгаа. Тэгээд манай шүүгчнэр маань намайг бас бяцхан харж үзэж нөгөө талаас хамтлагаа эхлүүлэхээр болсон. Ингээд зочин шүгч жахлан. Сэтгэл хүргэх гэж сэтгэж хийсэн хоньны гургалтай, амтаа нэмэх гэж амргүй ажилласан алим өргөст хэмхэн зууш. Их гоё цэвэрхэн байна. Fine маягийн баг тагуулсан юм шиг харагдаж байна. Нэлээд гоё эсгэлэндөө харин ч бүр алимны амт нь бүр сэргийгэд өгсөн шиг харагдаж байна. Юу нь болсон нэлээд ногоо амт гэж чинь сонгон. Тэ. Тав сужирн
баг зэрэг их байж магадгүй. Халуун тостой. Гүнжийн юутай. Тостой. Тэгээд ер нь давс жоохон дутуу ихээс ер нь бол боломж юм. Тийм. Түрүүний хойс хамаг дээр нь. Йоо. За баярлалаа. Шэд төвчгөл мөн ч гацчих юм байна. Сүсэлтээс болж байна. Тийм. Шэд төвчтэй гэж. Гэт болохоор чи шоп мөн гацчих. Сонголтоо. Тийм. Жохон тагнаа шүлэнд наалдчих юм гөрл. Тэр жохон дутуу болцсон гэсэн үг. Нөгөө сархныгийн нөгөө юу амтал баг байна. Сайн цэвэрлсэн байна гэсэн үг дүүл тэ. Зөвшөөрч нар маань ингээд яг нэг хоолоо гүцэтгэхэд дуусах нь гэж бодоод байгаа юм. Гэхдээ яг нэг гоё амттай хийнэ гэдэг дэр нэг юм. Харин тийм. Хүн хитэн гэж юу ч тооцоолохгүй аа гэсэн. Ингээд хитэн гэж юу ч бодоогүй. Тэр яг хоёр нь бол яг алим өгчөө оройцсан. Баг зэргийн юм алимны цууч юм уу сацсан юм шиг байна. Болж шүү дээ бас. Ингээ эн чи гоё юм. Хоолндоо бүтээл чанд нь идчих тээ. Нөө яг хөө тэгэл яг л. Яг л. Бас л илүүлэг гоё л хиймээр байна тээ. За маш үнсэр бол дэлгэрэнгүй сайхан хэлсэн юм чинь би нэг молын юм ярмааргүй байна. Ямар ч үсэн өмнөх гургалдаанаас бол дээр. Эн түрээд амтлахаа маань дууслаа. Түн удахгүй хамтдаа ялагчаа тодруулъя. Ялагчаа тодруулах торгон мөч ирлээ. Маа нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгчээр Lifton IST. Хамтран ажиллагч Apu Dairy, Mr. Rico Organic, Махимкс хувьцаат компани болон Ajana Restaurant. Ингээд манай багийнхан шүлттэй ялагч тодрох торгон мөч ирсэн байгаа. Ялагч болох гэдэг итгэлтэй байна уу? Оо итгэлтэй. За, хоёр маань итгэлтэй байна уу? Юу нэг яах вэ? Аа. Мэдгүй л гээд. Мэдгүй үү? Итгэлтэй байна, итгэлтэй байна. Ингээд шүүгчдийн дүн гарсан байгаа. Одоо шүүгчдийн гаргасан шийдвэрийг та бүхэнд танилцуулна. Ингээд өнөөдрийн эрэгдэг гал тоогоо нэвтрүүлгийн ялагчаар ялагчаар Цэнхэр баг тодорсон байна. Ингээд энхүү манай нэвтрүүлгийн ялагчаар тодорсон та бүхэнд гал тогооны захиалгын хэрэгслийн иж бүрдлийн эзэн болж байна. Баярлалаа. Мэдээж улаан багтаа хоосонгүй та бүхэн хамтран ажиллаж байгуулгын одоо гарын бэлгийг өгөх болноо. Ингээд за ялагч багийнхаа сэтгэлийг сонсъё. За үнэхээр баяртай. Нэвтрүүлгийн үед бол даалгавар айгүй хүнд байдаг юм байна. Нөгөө цагтаа тэгээд нэгнийхээ хийжсэн юм дээр миний алдаануудыг зөндөө олон араас нь залруулж байсан их нэртэй баяр. За танд баяр хүргье. Маш их алдаа гаргасан би чи энэ зүйл очоо баах болсон болоо гэж яасан тийм. Би ч бас нэгсэн. За энэ түрээд иргэдэг гал тава нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаар дээр уулзлаа. Түр баяртай. Иргэдэг гал тогооны энэ удаагийн дугаард сусан төрлийн ах дүү, ажил мэргэжлэрээ холбогдсон хуурийн ахын дүүс хоол хийн өрсөлднө. Нэвтрүүлгийн дүрм тун энгийн. Тус бүр хоёр гишүүнтэй улаан цэнхэр гэсэн хоёр баг хоёр өөр төрлийн хоол хийж өрсөлднө. 15 минут тутамд тайзад 180 хэм мэргэж багийн нөгөө гишүүнийхэн хийж байсан хоолыг үргэлжлүүлнэ. Байхгүй энэ хамаг юм самраа ийцэн биз дээ. Энэ зүгээр ингээд дахиагаа ингээд шидсэн юм уу? Яасэ? Аваач түлээд ямар ч зүйл болох чиг гэж хийгээ хэлсэн өнгөрш. Нийт 60 минутын хугацаанд тайз 3 удаа эргэж, цаг дуусахад хоол бэлэн болсон байх ёстой. Хоол хийхдээ тэд хоорондоо ярих хоройтой. Гэхдээ тэдэнд 3 боломж бий. 1-дүгээрт утсаар ярих боломж, 2-дүгээрт бибидээ туслах боломж, 3-дх нь бомб буюу нөгөө бага хөдөлгөөнгүй зогсоох боломж.
эдгээр боломжууд бүгд 1 минутын хугацаатай. Шүүдэг төмөр юм байгаа. Би шалтсан тавьчих шүү дээ. За яваа яваа. Тэ юу яваа вэ? Яна тэрийг эргүүлчихэл гоё. 1 минутууд болохгүй. Зүгээрээ санаа зовхон байхгүй. Энэ бүр гоё юм болж гин өө. Хоол бэлэн болоход шүүгч нар амталж оноо дүгнэлтэ өгснөөр ялагч тодорч манай нэвтрүүлгийн шагнал болох галдгооны цаглахын хэрэгслийн эж бүрдлийн эзэн болно. Найс гоё юм. Тэгэд авокадог нь хойноос нь чи юм уу те? Талын явцлаа. Талын дүр нь гаргачихдөө. Уу. Өшөлтэй баг истэ ямар авьяастай юм бэ? Ой. Нэр бас амнаас унах гэж яриад идэв штэ. Цагун жирэх ой.